хэлье. Би нэнд өөрийнхөө дуртай парк дээр ирээд нарлаад, салхилаад бас газартаа хөл нөцгөө алхаад энэ байгаль ихтэйгээ гаятагаа нэгдэж байна. Энергээ салцж байна. Манай дэлхийн энерги сүүлийн хэдэн сар маш эрчтэй гоё энерги дэвшлүүлж нэмж байгаа. Тэгээд энэ үйл явдалд ч гэсэн бидний хүч энерги маш их хувь нэмэр оруулж байгаа. Тэгээд тийм болохоор бид нар өөрсдөө энэ цаг боломжийг гаргаж энэ нар салхиндаа гарч өөрсдийнхөө энэ энерги цэвэрлэхээс гадна бас энэ хүрээлэн байгаа хүмүүсүүдтэй энэ байгальдаа бас өөрийнхөө энергийг түгээж өгөх хэрэгтэй. Яа тэгвэл бид шууд энергийн солилцоонд амьдарч байгаа шүү дээ, тийм. Тэгээ сүүлийн 2 өдрийн ярьсан бичлэгэн дээр бол би програмчлалын талаар ерөнхий ойлголтыг өгсөн байгаа. Тэгээд хэрвээ одоо энэ систем, энэ бүх програмууд одоо бидрийг ингээд програмчлаад байдгийн бол сөргөөр тийм тэднэрт ашигтайгаар бидэнд ашигтай биш. Тэдэнд бид нар хүчээ өгч, энерги өгч ашиглуулж байгаа бол тэрийгэ зогсоогоод өөрсдийгөө бас эргээр програмчилж болно. Тийм ээ? Яг тэдний хэрэгэлдэг аргуудаар бас бид нар өөрсдийгөө програмчилж болно. За яаж вэ гэвэл өчигдөр би бас дурдсан, тийм ээ? Хөгжмөр сонсож байгаа хөгжмөдөө их анхаарал тавих хэрэгтэй. Ямар гэрцэн хөгжмөө сонсож байна. Гэгээ харьцууд гэх юм бол одоо 528 герц, 432 герц гээл те, 963 герцэн хөгжмүүдийг сонсох юм бол бид нар сөрөг энергиудээсээ бие цэвэрлэх болно. Тэгээд энергийн цэвэржилт бас тиймэрхүү хөгжмүүдийг сонсоод байхаас бидний янз бүрийн төр блокад, траума эдрүүд бас арилдаг байгаа. Тэгээд бидэнд гоё эерэг энергиудыг өгдөг байгаа. Тийм хөгжмүүдээр бид өөрсдөө бас програмчлах болно. Бас үзэж харж байгаа зүйлүүдээ бас өөрчилж болно шүү дээ, тийм. Тэдний одоо үзүүлж харуулдаг байгаа юмнуудыг үзэхгүй өөрсдөө бидрийг эргээр програмчлах кинонуудыг үзэж болно шүү дээ, тийм. Бидэнд хүч, эерэг, энерги нийтмийн гоё кинонуудыг үзэж болно, тийм. Бас кинонууд бол бидрийг сөргөөр програмчлаагүй шүү дээ. Бас ирсэн дээр үеэс хойш бид нарт хэрэгтэй мэдээллүүдийг төгөөж байгаа юм мэдээлэл өгөхөз гой чухал кинонууд хийгдсэн байдаг. Тэр кинонуудыг үзэж болно. Тэдний нэг бол Matrix байгаа. Matrix-ыг бас үзэх юм бол хүмүүсүүд бас маш их олон зүйлүүдийг олж мэдэж авна. Бас тэр нөгөө фэнтези кинонуудыг бас үзүүл, тийм ээ. Уран зөгнөлт кинонуудыг үзэх юм бол тэр тусмаа Америкийн Avengers ч юм уу, тийм. Одоо тийм нөгөө олон хэмжээ сүүд ингээ баатруудын талаар үзүүлсэн кинонууд байдаг шүү дээ. Хар гаргийнхны талаарх кинонууд илэрхийлдэг. Тэр кинонуудыг үзэж болно. Тэр бол ерөөсөө уран зөгнөлт биш, бодит амьдрал, бодит байдаг зүйл. Тэгээд тэд нар нэг талаасаа ингээл биднэрт тиймэрхүү мэдээллүүдийг хуваалцж байгаа юм. Нөгөө талаас болохоор эдгээр бүгдээрээ уран зөгнөлт ерөөсөө бодит биш гэж хэлдэг. Тэгтэл цаанаа бол бүх зүйлүүд үнэн байдаг. Тэгээд бид нар яаж өөрсдөө эргээр програмчлах вэ? Байгальд гарах. Сүүлийн хэдэн жил ер нь бол намайг байгальд дуудаад байгаа. Өмнө нь болол оюутан багтаа ч юм уу, те. Их л өндөр барилгатай, шилэн барилгуудтай, өндөр хөгжилтэй, гоё хотод л те
байж байгаа юм бол айгуу сайхан санагдаад идэг гэсэн. Тэгээд сүүлийн хэдэн жилд бол маш их өөрчлөлтүүд өдийг бол өөрөө дотроос нь мэдэрч байгаа. Ингээл дулаараа л гадаа сайхан болоод хүмүүсүүд нэг гараал нэг сайхан салхилаад нэг гоё ингээл байгаль хийдэг ойртоод нэг ингээд сайхан бай гэхээр л нөгөө систем чи ингээл хүмүүсүүдийг ингээл байгалаас нь холдуулах гал одоо ингээл тэнгэр дуурч муграал тий. Одоо удахгүй ингээл бороо орох юм байна л да. Тий. Ингээл бид нарт ерөөс амартай өгөхгүй байгаа байхгүй. Их сайхан салхилаад нэг гоё бай гэхлээр л ерөөсө бороог нь оруулахын тий. Үерийг гаргахын газар хөдлөлтийг нь хийхийн зохион байгуулахын. Маш олон хүмүүс бол энийг байгалийн үзэгдэл гэж ойлгож байгаа. Тэгтэл бол энэ системийн хойно байгаа биетүүдэд бол маш өндөр технологиуд байдаг. Тэд нар бол энэ цаг агаарыг хүртэл удирддаг, зохион байгуулдаг. Тийм болохоор бид нар тэр агуу хүч нь байгаа гэж бүчгтэр хэлсэн. Тийм болохоор бид нар өөрийнхөө хүсэл зориулжлаа. Өөрийнхөө амьдралыг өөрийгөө кодлж, програмлж хүч нь биднэрт байгаа. Тийм болохоор маш хэрэгтэй номуудыг бол уншиж болно. Тэ яг channeling хийсэн ч юм уу маш өндөр цэвэр channeling хийсэн номнуудыг унших юм бол бас бид нар үнэн шударга мэдээллүүдийг бас олж авч болно. Тэгэхгүй бол бас channeling гэдэг олон хүмүүс байгаа шүү дээ тийм. Одоо бөөнөр бас байгаа. Тэд нар хүмүүсүүд чинь бас нэг маягийн channeling хийж байгаа шүү дээ тийм. Дээр сугуучтай холбогдож тэднээс мэдээлэл авч байгаа. Тэгээд ямар хэмжээсийн сүнснүүдээс биетүүдээс мэдээлэл авч байгаа гэдэг нь бол маш чухал. Тэгээд тухайн хүний маань өөрийнх нь энергийн түвшин доор байх тусам доод хэмжээсүүдээс болсон болоогүй мэдээллүүдийг авдаг гэсэн үг. Яг үнэхээр энерги нь өндөр түвшинд тэгээд яг өөрийнхөө сугууд нээгдсэн байгаа хүмүүс бол яг одоо дээд цэвэр их ус үрээс бол цэвэр мэдээллийг авдаг байгаа. Тэгээд тийм хүмүүс бол маш их болсон. Гэхдээ тэрний хажуугаар бас тийм дүр эсгсэн хүмүүсүүд бас маш их байгаа. Тийм болохоор энэ үзэж харж сонсож байгаа зүйлүүдээ бүгдийг нь өөрийнхөө энэ дотоод дуу хоолойгоор фильтрлэж үний яриад байна уу, худлаа яриад байна уу, дүр эсгээд байна уу гэдгийг бид нар шүүж явах хэрэгтэй. Шүүхгүй тэгээд ямар шүүлт хийхгүйгээр ингээд сонсоод ахлаар хүлээж аваад ахлаар ингээд тархиа угаалгаад яваад байгаа. Тэгээд бидний дотор байгаа тэр дотоод дуу хоолой, дээд хүн маань бол хин үний яриад байгаа, худлаа яриад байгаа, хүмүүсийг хуурах гэдэг гэдгийг бол мэдэрдэг. Тийм болохоор бид нартай бол мэдрэмжээр холбогдож бидрийг замжилж байдаг. Тийм болохоор тэдний замчлалыг бол сонсох хэрэгтэй. Тэгээ харин сүүлийн хэдэн жил өндөр гоё байрлал, ганган байрлагууд, ганган тэр хот гэдэг зүйлүүдээс илүү гэл байгальд гараад ой модон тэрэл гэл ногоон орчин цугаал модыг хараад ногоон өнгөнүүдийг байгалыг хараад шуунуудын гоё уянгалж байгаа чимээг сонсоод суухад ерөөсөө шууд л ингээд ямар тансаг байгаль вэ гэж харж байгаа байхгүй юу? Тийм гоё мэдрэмж надад төрж байгаа. Та нарт бас тийм мэдрэмж төрж байна уу? Тэгээ тийм болохоор бидэнд тэр агуу хүч байгаа болохоор бид нар өөрсдийгөө эмчлэх, ангаах, хөгжүүлэх, бүтээх тэр агуу хүчнүүд бид бүгдэд байгаа. Тийм болохоор тэр хүчээ ашиглаад өөрийгөө эдгээ, өөрийгөө зөв хөгжим, гоё зөв орчинд байгаад зөв энергиэр хүрээлүүлээд зөв мэдээллүүдээр өөрийгөө цэнэглээд мэдлэг болол хүч. Тийм болохоор тэд нар мэдж байгаа болохоор бидраас энэ үнэн мэдлэгийг хулгайлаад нуугаад хаацсан байгаа. Тэгтээ бол тэр мэдлэг хүн болгоны дотор байгаа болохоор хүн тэр мэдлэгээ өөрийнхөө энэ дотоод уулгаа нээх юм бол тэр мэдлэгт хүрэх болно. Тийм болохоор энерги яаж цэвэрлэх вэ гэх хүмүүс их сонирхт юм байлаа. Байгальтгаар
энэ байгаль их дэлхийтэйгээ холбогд хөл нөцгөө яв. Наранд гоё бие шар. Бас нэг одоо сүүлийн бас нэг яваад байгаа худал рекламууд бас байгаад байгаа. Фильтрийн талаар, фильтртэй кремийн талаар тийм. Нар их хортой л гэж яриад байдаг. Тэгээд тэгсэн хэрнээсээ түрхэд байгаа тэр одоо 50 фильтрүүд нь хоргүй юу те. Сүүлийн 20 жил одоо энэ арсны хаврт хавтар гэдэг зүйл маш их болсон тийм ээ. Яагаад 50 жилийн өмнө хүмүүс маш их нартай ойрхон л байдаг байсан тий. Тэгтэл тэр үед бол энэ фильтр нарны блок гэдэг юмуд байдаггүйсэн. Тэгтэл тэр үед бол энэ нарны арсны хорт хавдар гэдэг зүйл бас байхгүйсэн. Тэгтэл энэ янз бүрийн болсон болоог энэ тоснууд гарч ирснээс хойш хүмүүсүүд тэрийг одоо тэрэнд хууртагдаал ингээл биендээ нялал хорт хавдар тусаал байгаа тий. Тэрнийх учрыг мэдэхгүй. Өөрөө өөрсдөө бол энэ эрүүл саруул юмнаас хамгаалаад байгаа байхгүй тий. Яа нэг наранд гарчих юм бол одоо би чинь борлоод ерөөс арьс марс мөх олчихно. Хөшөрчин гэл. Тэгтэл нарнаас чинь бид нар витамин D-г авдаг штэ. Тий. Бидний биед маш хэрэгтэй витаминууд аа. Тэгээ яриад ахаар олон зүйлүүд байна. Тэгээд өнөөдөртөө энд ингээд хүргээд жаргая.